За ямар ч гэсэн ардын нам ардсан намаас Монгол ардын нам ардсан намаас одоо хоёр янзаар сонгуулийн явуулыг төслийг одоо хэлцүүлж байна. За ямар ч байсан одоо ингээ яг нэгтгээд юм уу ингээ хэлцээ явах зүйтэй байна. Би бол 2024 оны сонгууль бол Монгол улсад улс төр эдийн засгийн томоохон шинжилэл хийж болох ийм баг томилогдсон, баг сонгогдсон ийм сонгуулийн хууль батлагдсан сонгууль болоосоо гэж хүсэж байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол Монголын ард түмэн бол саналаа өгсөн. Зүгээр одоо сонгосон ард түмэнд бол буруу их бол аргаалаа. Ягаад өнөөдөр эдийн засг улс төрийн тогтвор эдийн засг нь ийм байдалтай болж ирсэн байгүй л хүмүүстэй л холбоотой. Хүмүүстэй холбоотой. Ялангуяа одоо энэ улсын хурлын томилогч байгаа энэ 76 гишүүн бүгд одоо энэ засаг буруутай ажиллах л та. Тодорхой эрх мэдэл одоо та хүмүүсийн ажлын арга барил тийм янз бүрийн одоо холбоотой л та. Гишүүд бол очоод тойрог тойрогтой очоод ажиллаад энэ суудлаа аваад ирдэг. Аа тэгээд одоо засаг нь байгуулагдахдаа тодорхой хүмүүст одоо эрх мэдэл нь шилждэг. Нөгөө бүгд байдаг шүү дээ нөгөө. Ухаантнууд нь сэдэж, зоригтнууд нь хийж, тэгээ бас та хүмүүс нь одоо үр шимийн хүртдэг гэж нэг иймэрхүү байдлаар яваад байгаа. Эцэст нь бол юу гэхээр ерөөсөө энэ чинь бол хүндэл байгаа. Монгол Улсын хөгжлийн олцортол бол хүндэл байгаа. Тийм учраас 24 онд одоо мэдлэгтэй чадвартай ийм хүмүүс сонгогдосоо хууль бол ямар ч хэлбэртэй байж болох байхаа гэдгийг нь бодож байгаа. За, ард түмний сонголт мэрэгэн байж төрийн нуруу тэгш оршдог. Тэгээ энэ ард түмний сонголт мэрэгэн байх ийм хууль болоосоо элдв босын янз бүрийн бити ороосоо. Энд хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь бол энэ сонголт хийх чадвар гэдэг одоо юм байна. Манай сонгуулийн ерөнхий оргын сонгогчдын боловсролыг дэвшүүлэх чиглэл одоо юу хийж ажилладаг юм бэ? За, сонгуулийг бол явуулчих жана. Сонгуулийн бус цагаар сонгогчдын боловсролыг дэвшүүлэх асуудал мэдээж одоо сонгуулийн ерөнхий оргын бас нэг ажил байдаг байх гэж байна. Энд юу хийж байгаа вэ гэж. За, хоёрдугаарт нь энэ сонгуулийн зардал бол асаргүй энэ ил далд одоо маш их хэмжээгээр авдаг шүү дээ. Энэ зардлыг бууруулах ил тод болох чиглэлд одоо энэ хуулинд юу ааж байна гэж. Дараагийн асуудал энэ 2024 оны сонгуульд одоо ямар эрсдлүүд байна? За, эрсдлүүдийг тооцсон уу? За, тухайлбал энэ сошиал ертөнц, суурм, шаяг, маяг гэдэг одоо янз бүрийн юм одоо шүү дээ. За, энийг одоо хууль санаачилгад хариулах юм уу яах юм? За, өнөөдөр улс төрийн 40 нам байгаа. Нийт сонгогчдын одоо бараг 50 орчим хувь нь одоо улс төрийн намын гишүүн болсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ улс төрийн намын хууль маань одоо хаана явна? Энэ тэгээ сонгуулийн хууль муультайгаа холбогдож барьж одоо энэ асуудал яригдах үгүй. Ийм нэг асуулт байж байна. Энэ улс төрийн намуудын төлөвчлөл юу байна? Одоо энэ 30 жилийн хугацаанд ч одоо ардын нам ардсан нам аяар хид хид удаа хамтар засах байх гэдэг дампуурсан шүү дээ. Ягаад тэгэхэр болохгүй? Ягаад тэгэхэр энэ чинь одоо хоёр өөр үзэл баримталтай нам болж шүү. Барууны зүүний. Тэгэхэр одоо тэр барууны шиглийн намууд нь одоо энэ 40-аад нам чинь хэд байх юм? Зүүний шиглийн намууд нь одоо ямар байх юм? Тэр Европт одоо их мундаг гоё одоо хамтраа барьчдын гоё гал манай энэ асуудал яриад байгаа юм л. Тэнд чинь энэ парламентаас эдийн засг нь хамаарлаа. За, Батбор гүшийн асуултанд хариулъя. Нямагийн их хол гүшийн хариулах уу? За, тэгээд сонгуулийн ерөнхий хороонд хаягдж асуусан асуултанд 86 яв. За, 86 дугаар микрофон ажиллах хэсгийн микрофоныг өгье. Ажлын хэсгийн микрофоныг өгье. Аа, за. За, энх бол гүшүүн хариулаад дараачид ажлын хэсгээр хариулъя. За. За, улс төрийн намуудаас ихэх юм шалтгаалж байгаа энэ үнэ. За, тэн дотроо дахиад
хөв хүмүүсээс нго шийдвэр гарах төвшингийн хүмүүсээс нилээд их зүйлүүд хамарч байгаа нь их үнэ. Тэгээ энэ нэг ерөөсөө ийм нөхцөл байдлыг шийдэх хамгийн зөв арга нь аль болохоор хөв хүнээс хамааралтай шийдвэр гаргадаг ийм механизм бүрдүүлэх. За ийм механизмыг бүрдүүлэх төвтэй санаачлагтай, мэдлэгтэй, мэдээлэлтэй оролцдог одоо юу гэдэг иргэд сонгогчд, ард түмэн, төрийн зөвлөлтнүүд, улс төрийн талба хаагчд энэ бүх юм цогцсороо яригдчих ил төгс төгөлдөр нийгэм одоо дөгцгөөнөлтөө нэгдүгээрт нэг юм хэлмээр байна. Би бол Батмөр гүшүүнтэй тэр хөв хүмүүс их олон юм хамаарад байгаа. Энийг засах тал дээр юу хэрэгтэй гэдэг ажил хэрэгтэй байна гэдэг бол санал нэг байна. А энэ нэг зам дараагийн тэр асуудал намуудын төлөвшөлттэй холбоотой. Ер нь улс төрийн намууд ямар үүрэгтэй байх ёстой, тэр нь хуулиар ямар зохицуулалттай байх ёстой гэдэг, зохион байгуулалт ямар байх ёстой гэдэг энэ асуудал гарцаагүй мөн. Монгол улсын ерөнхийлөгч улс төрийн намуудын тухай хууль санаачлаад нэлээд урт хугацаанд боловсруулад за миний над байгаа мэдээлэлээр бол энэ 7 хоног өргөн барих гэж байгаа юм билээ. Тэгээ энэ сонголын хувьтай зэрэгцээд бараг Төрийн байнгын хороогоор эхлээд хилцээд ингээд зэрэгцээд явах бах. Одоогөр гишүүдийн гар дээр ирээгүй байна. Яг ямар концепттэй, ямар агуулгатай, юунд юуруу илж хөглсөн тийм хууль болж байгаа гэдгийг гишүүд гар дээр ангуутаа судалж үзээд ер нь дараагийн 7 хоногоос хилцээд эхлэх хоёр хуулийн хилцүүлэг зэрэг явах бах. Тэгээ сонголын юу хуулийн хажуугаар улс төрийн намын тухай хуульд сонгуулийн чиглэлээр сонгуульд оролцох чиглэлээр ямархуу одоо зүйл заалтууд зохицуултууд орж ирэх нь тэр бас тодорхой хэмжээгээр сонгуулийн хуулийг хилцэх явцад юм уйлдах шаардлага гарна. Тэгээ одоо яг хараагүй байгаа болохоор тэр намын хуулийн тийм заалтанд сонгуулийн хуулинд ингэж тусах хэрэгтэй гэсэн юм хэлж мэдэхгүй байна. Ямар ч байсан энэ чуулганы хугацаанд улс их хурлаас тавьж байгаа нэг том зорилттой нэг бол сонгуулийн хууль, улс төрийн намын хууль, улс төрийн санхүүжилтийн хууль за шаардлагатай гэж үз шаардлага гарвал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлууд ингээ бүгдээрээ цогцоороо явж ийж Монголын төрийг байгуулах төрийн байгууллагын тогтолцооны асуудалд нэлээд одоо урт хугацаанд тогтвортой үйлчлэх ийм эрх зүйн орчин зохицуулалт бүрдэх байхаа гэж ингэж за нямагийн их хэлт шин нэмж хариулъя 1 минут. Тэгээ энэ асуудлууд бол цогцоороо явж шийдэгдэнэ. Тэгээд одоо энэ сонгуулийн хууль, намын тухай хууль гэх мэтлэн хуулиуд бол урд нь ч олон удаа саналууд гарч ирсэн, олон санал авч байсан зориуд одоо хилцүүлэх явцад ч гэсэн бас хэдийгээр цаг хугацааны хувьд хуулиар заагдсан хязгаарууд байгаа ч гэсэн бид нар аль болохоор бас нэлээд санал онлын авах хилцүүлэг явуулах ийм ажлуудыг одоо энэ хуулиудыг хилцэх зүйтэйгээд их хурлаас дэмжижүүл дараагийн шатанд хилцүүлгийн явцад өргөн хилцүүлгүүд явуулж санал онлуудыг бас үүсэт байгаа нөхцөл байдлуудтай уялд тусгах юм ажлууд хийгдэх хаа гэж харж байна. За Батмөр гүшүүний асуултанд нэмж хариулъя. За сонгуулийн эрх орооны ажлын албаны дарга Баян Дүрэн 88 дугаар микрофоог. 86. Энэ зүгээр микрофон. За. Сонгуулийн эрх орооны ажлын албаны дарга Баян Дүрэн Батмөр гүшүүний асуултанд хариулъя. За сонгуулийн эрх орооны үндсэн чиглэлийн нэг бол сонгогчдын боловсролыг дээшлүүлэх чигүүрэг байгаа. Энэ ажлын хүрээнд бол сонгуулийн ерөнхий хороонд бол үндсэн одоо нийт сонгогчдол боловсрол олох чиглэлээр сонголтын сонгогчийн сургалт судалгааны төвийг бол үндсэн нэгжийг бол байгуулад ажиллаж байгаа. Уг төв маань бол олон улсын байгууллага болон дотоодын төрийн бус байгууллагуудтай хамтраад олон төрлийн сургалт сурчлагыг бол сонгогчдоо чиглүүлж ажиллаж байгаа. За нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтраад хариуцлагатай сонгогч гэдэг хөтөлбөрийг бол хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол 21 аймаг нийслэлийн 9 дүүрэгт бол тус бүрд нь өнгөрсөн жил 2-2 сургагч агшиг бэлтгээд тухайн тойрог
аймаг дүүргүүдтэй бол залуу сонгогчдыг хариуцлагатай сонгогчийг бидхийн сургалтыг бол зохион байгуулж явуулсан. За энэ жилийн хувьд бол бас энэ сургалтын хөтөлбөр маань үргэлжлээд ингээ явж байгаа. За мөн дээрэс нь бол 20 оны сонгуулиас эхлээд сонгуулийн ерөнхий хороноос сонгогчдод боловсрол олгох чиглэлээр сонгогчийн ном гэдэг ийм номын одоо эрх зүйн биш үгэрэмтийг бол номыг бол бүтээж сонгогчтой хүрэх ажлыг бол зохион байгуулсан. За мөн өнгөрсөн оноос эхлээд бол сонгуулийн ерөнхий ороо бол сонгогчийн боловсрол гэдэг ийм сэтгүүлийг бий болгоод үндсэндээ 3-4 дугаар ингээд гаргаж явж байна. Энэ ажил маань цаашдаа үргэлжлээд ингээд зохион байгуулагдаад явагдана. За үндсэндээ бол төсвийн одоо хөрөнгөөр энэ ажлыг бол зохион байгуулж явуулахад хангалттай хүртээмж муутай байгаа учраас бид нэр цаашдаа олон улсын байгууллагууд сонгуулийн байгууллагуудтай хамтын ажиллагаа хөгжүүлэх чиглэлээр ажиллаж байна. За Солонгосын сонгуулийн төв байгууллагатай хамтраад КОЙКОгийн дэмжлэгтэйгээр бол 24 оноос эхлээд бас энэ сонгогчдын боловсролын чиглэлд сургалт сурчилгаа явуулах энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр бол ажиллаа хөдөлтөө явж байгаа. Кимчлэнгийн юм олон зүйлийн ажлыг бол хийж байгаа. За мөн дээрэс нь бол энэ За 1 минутанд багтаагаад нэмэ төрөлчих. Ажлын хэсгийн 86 дугаар микрофон. За мөн одоо өнгөрсөн 20 оны сонгуул, 21 оны улсын их хурлын сонгуул, ерөнхийлөгчийн сонгуулиудаар бол зорилттой бүлгүүд чиглэлсэн сурчлагын ажлыг бол зохион байгуулж явуулсан байгаа. Ялангуяа бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг санал өгөх чиглэлээр бол төрийн бус байгууллагад хамтран ажиллаж, мөн сонгуулийн санал авах байруудад орох орц гарцыг нээх, мөн дээрэс нь санал авах боломжоор хангах, брайл үсгтэй хавцсаар хангах, за мөн зурагтаар явж байгаа телевиз радиогоор явж байгаа сургалт сурчлагын контентүүдийг бол тодорхой одоо орчуулах, тохионы хэллэгээр орчуулах энэ чиглэлийн ажлуудыг бол зохион байгуулж хэрэгжүүлж ажилласан байгаа. За, багагийн Батмөр гүшүүн нэмж сая. За, миний ойлгож байгаагаар 2024 оны сонгуульд бол эрсдлүүд бол маш их бий. Энэ эрсдлийг бол тооцох хэрэгтэй. За, сонгуул санаачилж байгаа болсоо, за, сонгуулийн ерөнхий ороо тэгээд нэг тооцох нь. За, энэ дөр бол их олон зүйлүүд бий шүү. Миний хэлэх гээд байгаа. Сая удаа манай Усуудч бас ярьж байгаа энэ сонгогчдын санал худалдаж авдаг. Энийг бууруулах чиглэлээр одоо юм тараадаг байдаг юм зөндөө байгаа шүү дээ. За энийг одоо хаах хэрэгтэй. Сая манай зарим гишүүдийн ярьсан тэр жагсаалт орсон одоо хүмүүс засгийн газарт орохгүй байх. Ухуулах сурчлагыг дандаа мэтгэлцээний хэлбэр, бивнийхээ араар тойрч одоо явах биш. Мэтгэлцээний хэлбэр хамт явдаг хэлбэрүүд бол би ол дэмжиж. Энэ бол бас ил ш одоо өөрийнхөө одоо зорилт хөтөлбөр мөрийн хөтөлбөрөөр танилцуулаа явах нь бол ил тод ийм болох сайн талтай гэж ингэж үзэж байгаа. За Батмөр гүшүүн өгөллөө санал хэлчлээ. За Цэрэнжимцэн